Энэ мэдээлэлтэй холбоотой асуултан дээр би бас тодруулга өгье гэж бодож байна. За энэ дээр би бас их хурлын гишүүдээс дэмжлэг хүсмээр байна. Засгийн газрын зүгээс. Энэ зөв мэдээллийг өгөхөд манай төрийн албаны ажилтай албан хаагчдаас эхлээд их хурлын гишүүдээ хүртэл бидний хувьд туйлын болгоомжтой бодит мэдээлэлд үндэслэж иргэдэд мэдээлэл өгөх ийм шаардлагатай байна. Дямц гишүүн бас сая энийг хүндэж байна, талархаж байна. Бид хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлагууд за одоо босод бас хэвлэл мэдээлэлтэй холбоотой энэ байгууллагуудтай засгийн газар хамтарч бас ажиллаж байгаа. А энэ дээр бас бидний хувьд хил хамаа ойлголцож байгаа. Бид нар ер нь бол нэгдмэл зохион байгуулалттай байж сэтгэл хөөрлөс ангид бодит мэдээллийг олон нийтэд өгч мэдээллийн урсгалыг илүү нэгдмэл байдал руу оруулж иж бид нар өдөр шөнөгүй ажиллаж байгаа энэ одоо онцгой байдлын комисс үндсэндээ одоо энэ эрүүл мэндийн байгууллагын ажилчид хил дээр зогсож байгаа тэр албан хаагчдад дэмжлэг үзүүлнэ. Дэлхийд дахин шин тутам ийм байгаа нөхцөл байдалд бидний хувьд одоо чадах бүх нэрээ ажиллана. За энэ иргэдэд худал мэдээлэл өгөхгүй байх хэрэгтэй. Одоо жишээлбэл бид нар ингээд судалгаа гаргаад үзэхэд амны хаалттай холбоотой, за тохиолдолтой холбоотой ихэнх зүйлүүд бас ингээд цахим орчинд болон манай албаны хүмүүсийн болон их хурлын гишүүдийн амнаас гарч байгаа болчимгүй үгнээс болж байгаа ийм тохиолдол бас болж байна. Тэгэхээр энэ дээр миний хувьд бас яриад байгаа нь тэр онцгой байдлын комисс нь мэдээлэл өгөхгүй. Шатар сайд, эрүүл мэндийн сайд, батлан хамгааллын сайд. Бусад сайдууд ч гэсэн энэ дээр одоо вирус судлаач болоод хэрэггүй гэдгийг би бас анхааруулж байгаа. Энэ дээр та бүхэн манаас дэмжлэг үзүүлж бидэнтэй хамтран ажиллавал энэ байдлыг илүү хяналттай, зөв зохистой мэдээлэл үзүүлэхэд бол чухал одоо байх болно. Энийг одоо бас бямц цагт сайд юу гүшүүн хүндсэнд маш их баярлалаа. Энийг бас би иргэдтэй анхааруулж хэлэх нь зүйтэй болов уу гэж бас бодож байна. Одоо бас тэр нэг зарим хүмүүс ингээл одоо тэр нэг амар санаа илүү нэг дэдсэд байсан чөлөө нэг нөхөр нэг муу хоёр дайнд хөөрнө гэдэг шиг одоо бас ингээд балараад байхаас хэрэггүй. Тэр хүн очлоо гэж хятад улс хүлээж авахгүй. Энэ улс төржих сэдв биш. Ийм байдал дээр ингээд иргэдийн одоо бас амар тайван байдал алдагдуулаад авах хэрэггүй. Тэр улс төрөө тэр энэ вирусээс өөр юм дээр очиж хийх хэрэгтэй. Энийг бас анхааруулж хэлчихэе гэж бодож байна. Цаашлаад ингээд ийм байдлаар тэр дундаа мэрэгжлийн байгууллагад ажиллаж байсан дэд сайд хүн ийм хариуцлахгүй байдал одоо хийгээд байвал энэ дөр эрин үсгэх шаардлагатай болно шүү дээ энэ чинь. Тэгээ энэ хүнстэй холбоотой асуудал, хилтэй холбоотой асуудал, зорчигчтой холбоотой асуудал гэдээ олон олон ийм нарийн асуудлууд байна. Энэ дөр шаардлагатай бол биднээс мэдээлэл авсны дараа мэдээлэл хийж байгаа ч гэж эрхэм гүшүүдээс асуусан. Баярлалаа.